Portland, Oregon сайныхаа доор хүрээд ирлээ. Үу, гой бас сүртэй юм аа. 3, 2, 1. Өглөөнийменд бүгдээрээ сайхан амарсан уу? Squash. Squash everybody. За. Ошоолаа. Бид гурав Орегон явах гэж чинь ширээ ажилдаа болохоор нэг гэртээ үлдээд. Аа ажилласаа хийгээрээ. Амттай хоол хийж дээ. Оо ширээ. Бид гурыг маргааш ирэхээр гоё амттай хоол хийцэн байгаараа. За баа. Я, гурлаа явь. Эй чи өөрөө сокер болоо авах юм уу? За тий. Эй кэнэ. Кэнэ has a dog. Тийш дээ нөгөө хар dog хим бэлээ те? Ээж нэр нь мартсан ба шьд. За ээж машиндаа суусан байна. Нигүүлэн машиндаа суусан байна. Хасуухай хүү машиндаа суусан байна. Урал очиж хөөхөн шинэ бэбигээ харнаа. Манай ээжийн ихчийн зэ охин хөөхөн бэбитэй олсон. Бид гурав хөөхөн шинэ family member-тайгаа танилцахаар Орегон явах гэж байна. Манайхаас нэг 2:30 минут трафик бол. Трафикт бол плюс 2:30 минут. Нилээд халуун байна. Манай Вашингтон мужид. За яв. Let's go. Are you guys ready? Yeah. За энэ зуны хамгийн анхны trip. Баяава. О гараж хааштайч. Биш гараж хаа мартаад. Окей. Сайж навигашн хийгээд. Бид гурав гэрээсээ гараа хурдны замд ирсэн чи. Oh my god. Амар трафиктэй. Яна одоо 3 цагийн газар. Бид гурав одоо хизээ очих юм бол та. Бид гурав 2 цаг орчим гаруй 2 цаг гаруй яваад Вашингтон мужийн exit 1 дээр ирж байна. Одоо ингээд хэдхэн минут яваад Вашингтон мужиас гарах гэж байна. Асуу ямар байна? Exciting? Хэ. Bye Washington State. Bye. Hi Oregon State. Exit 308 гин Oregon exit-ийн хамгийн last exit. Yeah. 308. That's very interesting. Hayden Island. This truck is from Tennessee. Бид гурав Oregon-д орж ирж байна. Ух. Seattle-д entry Oregon. Oregon-д орж Columbia River. Oh my god, exciting. За манай мужаас гараад ингээд Орегон муж руу ороход ийм том гүр давдаг. За бид гурав Портлендд орж ирж байна. Орегон нэлээд том мужи. Манай мужиг бодвол жохон халуунлуу талтай чүн жохон. Тэгээ баг цагаагаар адилхан төв. Бараг манай дүүгийн дэрж ин одоо 1 минут байна. 1 минут үлдсэн байна. Аа манай инхөшгийн ээж нараа ихч манд бас байгаа өчтөр Аляскаас ирсэн. За аа ирж ин үү энэ хаус юм уу? Гэтэ дороо яваад ороод ирлээ шүү. Чүн жохон трафиктай яж байгаад. I love the traffic. Pass. Өнгөрчих шиг боллоо. За дүүгийн дээр чинь 3 цаг явсан ч бүр бүкс банц болцсон ба шүү дээ. Дүнс төхөөлхөн байна уу? Гай өнөртэй байна уу? Лошн шиг гой милк өнөртж байгаа зү? А? Би милк өнөртж байна уу? Өнөртэй.
За бид гэдүгэн дээрээс сайха орой хоол идэхгүй. Энэ беби яагаад уушгах гэдэг юм? Беби уушимаш хоолны үнээр аваад. Тэр Рами хараа. Дүнгэж өөр ой өнгөж байгаа мөртлөө агаа болцсон. Рами. Агаа болцсон 5 цалуу. Аавна. Yummy. Boots. Манай дүүгийн хаусны гадна хойно ийм том оцтой байна. Харин ийм том оцтой. Тэг хідэн настаа мод. Тэгээд би танарт нэг гоё юм үзүүлэх юм. Энэ модыг хараа. Хар чавганы мод гинэ. Энийг хараа чи. Энэ хараа. Бүр зөндөө ургацсан байна. Хар чавганы мод гинэ. Ерөнхийдөө 8 сарын сүүл 9 сар сараас эхлээд болдог. 9 сарын сүүлээр бүр гоё том том цэлцгэлсэн болдог гинэ. Гоё гац. Янц та. За тэгээ бас нэг юм харуулъя. Хараа бас нэг энд харуулъя. Хараа энэгээр ингээ strawberry plants. Энэ бүр зөндөө strawberry урагч байгаа зэн хараа. Ух. Арай сайхан түүж иднэ. Strawberry-гээс. Мори гэдэг юм 3 настай ухаантай нохоо байна. Манай асуухан амтан тайртан болохоор аль үжи Моритай найзлцсан л явчих. Аа. Айго ухаантай мөн. He for likes. He for likes. He said he wanted the he wanted the and he's for likes. Нарагч өөрөө сайн. Үхрийн нүд дээр ингээ варан хийгээд түүгээд явчих тий. Тий, өглөө үхрийн нүдээ фармаас түүгээд. Тэгээд түүсэн үхрийн нүдээ сая варан хийгээд хөргөөд тэгээд им айскрим тавиад бүр тасархаа. Тэгээд ланцам уу? Хэрэгтэй дуртай байна. Ямар гоё амттай байна. Айскрим. Өхрийн үдэн барай. Үнөхөр гамжтай. Аа, одоо яг яг. Аа, энэ манай хоёрыг одоо амтанд нь орчин. Нараа их чинь тий хийсэн барай нэг. Өхрийн үдэн барай тасархаа гоё амжтай. Тэгээ. Ямар гоё амжтай байна. Тэгээ нэг фармаас нь төсөө өхрийн үд болохоор илүү гоё яг ориг амтаараа тасархаа. За бид нар хоолоо идчихэд орой алхалт хийх гэж чинь. Тэгээ морийг хамт аваад алхна гэдэг Шишин хийж байна. Ай, манай хоёр хүн зүгээр нохоотой айлын үхчил хоёлоо сурмгаа хийш. Бас Ремигээ аваа яв, бебигээ аваа, тэ. Реми, come. Беби Ремигээ ас аваад. Бүгдээрээ гоё алхаа яв. Наашид Реми. Дүүжинд байж хийчин. Ханилтай ийм үйлгээ амд. Хоёр нас чүрээгүй агаа болцсон. Агаа болчин там жалуу болчин баг штий. Хөлгидээ. Наадтай хамт дүүжинд байж хийчин. Эн мори энд байна. Мори зүгээр энүүгээр дүрэн давхаа зүр өөр өөргө баясгаад. Ямар ухаантай нохоо байна. Мори. Амар ухаантай. Хүзүвчийн хийхгүйсэн чинь нөгөө хүзүвчийн авчир би хий гэдэг шүү дээ. Манай дүүгийнхтэй энэ айгүй ойрхон. Гэт энэ алхаж явдаг трейл байдаг юм байна. Реми Карен хоёр агаатай дүүжинд ажилладаг бөөм баяр. Нөгөө хоёр нь хурдан хурдан дүүжинд ажилласан зүгээр баярлаад энэ том агаг харалтаа. Тэгээ би болохоор зөөлөн дүүжинд ажилладаг гэсэн бэ, тэ нарагч. Аа. Энэ шахан жалуугийн жорог маргийн аваач. Хөөрхөн байгаа зү. Одоо жоохон хурдан. Энэ хурдлаад үдтэй харъя. Аа, мөр хурдтай. Энэ хурдлаараа харъя. Баясна даа яа. Аа, ямар гоё. Ой, ух тийм энэ унгаач. Унгаач бурхан минь. Ой, амар сайн байрчин гараараа чанга байрчин биш үү. Өглөөний мэнд бүгдээрээс хамарсноо. My baby. Baby Nina. Oh, I thought you were talking about her. And that's baby Mori. That's the baby Mori. Not that's, anymore. That's what's it called? Mori 3 настай. Тэ? Toddler Mori. Yeah. Бид нар дүүгийн дээрээ сайхан амраад байж байна. Манай хөргөн
Intel гэд компани цахилгааны инженер хийдэг залуу. Intel компани Oregon бүр том headquarter байдаг гинэ. Аа, на. Энэ сайхан нэг харах гэж Washington мужаас бид түр ирсэн байхгүй. Ваа, ямаа. Манай хоёрыг Ани шинэ strawberry breakfast нь түү гэж даалгавар өгсөн. За, ээж аа, гоё улааны төшөө за. Ах, зөндөө энэ те. Яг энэ органик strawberry ин жижигэн жижигэн. Тэгэд яг хаарн тэг. Ястай гоё тасархаа харагдчихэ шээчхөө. Нар ээж нь ингэдэг юм. Ингээд хаах энэ хараа. Энэ зөндөө штт. Зөндөө strawberry. Хох нэр мана өгч хох гэдэг. Хөрхин штэ минийхөө. Ста гоё юм те. Аа, baby Remy ийм их strawberry төлж штэ. Thank you Remy. Wow. Oh yeah. Аа, мана хасуухаас Remy бас бүгдийн түгээгүй шүү гэж хажуугар нь. Тий. Хошуу нэмэрлж хэлж байна. Хайлт на. Энэ шахан үн залуу чинь агаа болсон байгаа шүү дээ. Иш. Өөрөө хоёр нас чүрээгүй жоох юм биш. Хасуу ямар мундаг сайн хүү вэ? Дүүдэд талхан дээр масл тавьж өгөөч. Оо, нөгөөт нь зүгээр маслаа талханд учиргуу дуртай. За, нараа их чинь хийсэн. Оо, хин сая инхүү шэгийн хийсэн. Strawberry jam гин. Нараач өчтөр өхрийнүүдэн jam хийсэн гин. Оо, тийм бай тээ. Ice cream дэйддэг. Оо, ажилсаг хүүхнүүд юм аа. Ээ, жохоо хоёрдугаар вариник ингээд өнг өнгөөр нь ёо жоо зорн хийгээд. Baby shoot байна уу? I don't see it. Ямар шүт байхгүй нөө, baby? No shoot. Шүт байхгүй. Бэби зөндөө өстэй нү тээ. Тэ баярлалаа нарагч ээ. Аа, оо, дээр хүршүү. Оо, өнөөдөр нэр Америкийн төрсөд юм биш. Америкийн төрсөд юм биш тэ. Жулай 4 юм биш тэ, тий. Бид 3 Портлендийн даван таванд ирж байна. Айгуу их ойр ойрхон. So many traffic lights. Гэрлүүдтэй гэрлэн төхөөтэй. Айгуу ойр ойрхон. Хүүх нэр тээ, ямар их гэрлэн төхөөтэй. Бид гур Portland Downtown-д Chinatown ирж байна. Өнөөдөр амралтын өдөр болохоор хүн багтай. Ажлын өдөр биш болохоор сайхан хүн багтай сэлүү хүн. Бас Chinatown болгонд гоё сүрдмээр том хаалга таах юм да. Энэ хоёр арслаг нь хараач ямар том юм бэ тэгэж ихөө. Ваа. А түүгийн хасаа гараад нэг 20-25 минут яваад яг Портлендийн даунтаун дээрээ тийм машина тавьчаад одоо энэ том ойрогны сайн байгаа. Сайнэр хажууд тал манай хоёрын сонирхлыг татсан. Жижигэн. Жижигэн миний усан ойрог дөр байна. Эндээ их гоё. А Эдна. Миний хүү энэ ямар лейк вэ? Энэ ямар лейк вэ? Колумбия риверийн нуурын дуусч байгаа гинэ. Одоо манай Эдн чинь ээж аваасаа илүү мэдээлэлтэй юм шүү дээ. За, ээж өхөө. Тэр сайн дугаар ишээ явах уу? За, тийм юм яа. Бид гурав алхаад Портланд Орегон сайныхаа доор хүрээд ирлээ. Үу, гоё бас сүртэй юм аа. Үнэхээр гоё юмсэн. Яг даун таун да. Тэгээд энэ сайны хажууд талд нь Колумбия нууртай. Тэгээд яг нөө төв замууд тав яг энэ дээгүүр явж байна. Эж хоёр хөө энэ нэг энэ гоё юм шнөө. Оси багагийн да. Беби хөөрхөн биш те гар марна. Тэгээд беби ял ээж хөө шүд байхгүй мөртлөө үстэй байсан те. Тэр манай хоёр тэгээд байгаа. Гэхдээ эн чи шүдгүй мөртлөө үсээр яад юм гээд. Беби юу хав Дүү хэр нот ээ. Энд ди манай хэрэг инэттэй гинэ. Т
Тэрийг үсээр яад тэрний ор шидтэй байсан дээр бид. Юм идэхгүй юугаад баг манай хоёр бодоод байгаа шүү. Инээд та хоёр өгчлээ. Тэгин тээ. Оо ямар амар хурдан явчихлаа. Нилээд өргөн мөрөн биш шүү. Сайн энд нэг бууж явсач тий ээжихөө. Дотроо пүүлтэй тий. 6 хүн суудсан тэгээд нөгөө завин дотроо пүүлтэй. Манай хоёр өстө жаргаж ийна гинэ. Тэгээд усан дотор устай яваад хара надад бол нэг гой санагдахгүй л нь штэ. Тэх хөөхтөдд тал гойлох шиг. Эднаа уг нь бол ингээ гуруулаа энд жоохон баймар л энэ тий. Тий. Жоохон орой ат тий. Тэгээд аав нь гэртээ байгаа болохоор бид гур аав дууга явъя да. Аав нь өнөдр амарч байгаа. Одоо буцаад 3 цаг баг гэрлугаа драйв хийв. Орой манад нөгөө бас хоёр анаа ирж магадгүй гэсэн. Дараа 7 хоног бид хэд Денвер явна. Тэгээд тэр тулга уруу өгсөн наадамд оролцохоор хоёр анаад хамт Денверт очиж гоё уралдаанд оролцох юм. Наадамд оролцох юм. Тэгээд тэр хоёр анаа манад ирнэ гэсэн. Хас манай асуугаа ямаараа туулаа шүдтэй олцсон. Туулаа шүдээгээ зураг морог ахуулахтай бичлэг хийхтэй ингээд дуруун төлөө. Хай май. За яв яж хүү. Сүхэ яв. Эйч ойх Портлендд гоё ясна. Ер нь Орегон муж, яг манай муж хажууд мөртлөө Вашингтон мужаас нэг 5-аас 15 дэгри дулаахан байдаг. Калифорни тал руугаа болохоор арай жоох илүү дулаахан. Тэгээд ингээд анзаарвал моднууд нас арай жоох юм намхавтар байгаач. За бид гуру гэрийн зүг явъя. Эндээс яг 2 цагийн газар 1 цаг 58 минут. Эйч хүнэ. Амар халан байна тийж үгүй. I already chugged all my water. Яа, усаа ууцсан. Зак, let's go. Яа, Олимпиа 103 майл гэж байна. За. Bye Oregon. Hello Washington. Oh, you took so much. Нэгөт нүгэ хасаж яха авцсан уу? Hi sweet home. Хух big baba. Аава юу хийж байгаа л? Аваа. Аав хаал хийж байгаа ха даава те. Хай аваа. Ай бид гур. Юу яж юм баахан хоолмал өнгөцсөн. Оо бохор шим. Энэ эдний үрх хэд замдаа нэг жоохон. Хөөх манай ширээстэй нэрээ. Яа фрайд райс энд хийцэн. Энэ аль юу яж байгаа? Өвчүүний. Ай онголох даа. Өвчүүний мах чанцсан яа. Тэгвэл энэ хоёр жоо хоошор хийчихлээ. Хөөх хоошор хийцэн. Нэр нь ажилсгаан дэлхгүй залсан шээ. Хөөх гинди Бочин гэдэгч. Оо, бочин гэдэгч хаана юм? Хоёр. Оо, вау, аа, бочин гэдэгч гэж тийм нэр аах нэр. Natural shop shopper. Yeah, it should just push it. Аха. Аха. Вау, энэ нар анагийн backyard-аас fresh strawberry авчирсан шүү.
Happy 248th birthday, America. Woohoo! За бид гурав fireworks үзэхэр гэрээсээ гарч ийн. Манай Эдний харалта, манай Эдний Эв нь хоёр бүрстэй overreacted. За Эдэн яг Эдэн аа энэ бейсболын цохоор American football бүмгэр яах гэж байгаа юм. Most popular sports in America baseball and American football. Basketball is also quite relatively possible, but I cannot find a USA basketball. Тэгээд ээж өхөө авсан. Эдэн нь American хамгийн одоо popular их одоо юу гэдэглээ? Түгээмэл тоглогддог тоглоом нь baseball, American football гэдэг энэ хоёрыг сонгосон гэнэ. Эдэн аа USA гэсэн шил American далбаатай банда, альчуур тэгээд хүзүүний зүйлт. Вау, тэр нөмөр гэдэг нь үзсэн байна. Улаан юм цинхэр үгэл бандаж үсэ гэж бодчихсон гэдэг олоогүй гэнэ. Вау, за next бол хасу. За хасу болохоор American далбаатай малгай өмсөд. За ээж рүү хар ээж хүү. Тэ найзууд нь харуул хэл та. Ээж рүү хар. Вау, за шилийн нараар American далбаатай шил. За улаан цамц өмсөд, улаан гутал өмсөд, цинхэр шорт, American далбааны өнгөтэй хүзүүний зүйл зүйсэн байна. Вау. Одоо баг 9 цаг болох гэж байна. 10:15-аас fireworks эхэлнэ. Манай хөршөд өрхөн хүүхдүүдэд баярлуулж жижигэн fireworks тавьчихсан. За гуруула явъя. Okay, is this the same place you went last time? Yeah. За бид гурав fireworks үзэх гээд ирж байна. Амар трафиктэй. Яна парк олдох байгаа. Манахаас гараад 25 минут яваад ирж байна. За бид гурав арай их очорж явсаар агаад баг одоо машины зогсоолын үүдэнд ирлээ. Бараг л ирж байна. Гэтэ болоогүй 10:15-аас fireworks эхэлнэ. Одоо дөнгөж 8:56. Тэгэхээр бид гурав хангалттай цаг 1 цаг 20 минут хугацаа байна. Манай хоёр залуу харал та. Аа, хэвээр байна. Хоёр overreacted. Ваа, American football-ийн бөмбөгөө арьцсан, baseball-ийн цохоороо арьцсан манай залууч. Тэр хойногоо залууг хараа. Вау. Их хүлээцтэй хүлээгээ сууж байгаа шин манай хоёр чинь. Хөрхөн том болцсон болохоор бүх юм нь учрыг олдог болоод. За машины зогсоол $10 гэж ямарчсан. Сайн тавьсан байна. Яг энэ юус явахгүй нэ тэ бид гур ордон гэдэг айгүй удаан зогсож шин. Тэгэхээр машины зогсоол их баг болоод машинууд баг багаар ороод байна л да. За finally бид гурав баг 30 минут очролж иж гэ машина зогсоолд орж ирлээ. А нэг машины $10 төлбөр авч байна. Манай хоёрыг харалтаа бүм баяр хөөр. За fireworks болоход одоо баг 45 минут төвж магадгүй. Finally we are here. Oh my god. Ямар их юм байна. All right, get out. It's all right. Okay, wait. Sorry, no. You can hit. За 10:15-аас fireworks эхэлнэ. Хүүхдүүдийн хөөрхөн зөндөө slide тавлан байна. Цаагаар тоглолт болж байна. Ой, зөндөө fun. Энэ парк ер нь 6 цагаас сонгогддог. Төрийн дуулал явж байна. Thank you.
Эдна, нодлон 10,000 хүн энэ парк дээр цугсан гэж байна те. Энэ жил хэдэн хүн гисэн бэ? 12,000 people. Oh my god. Ингээд орж ирэхэд яг хүний тоогоор ингээдсэн. Тэгээ сая энэ жил 12,000 орчим хүн энэ парк дээр нэг дор цугсан байна гэж байна. Here it comes! Woo! Fireworks! 5, 4, 3, 2, 1! Woo! Ингээ 12,000 хүн гарч явна да. Тэ ээжихөө. Ой оо тэ ээжихөө. Эдна, Эван. Бүгдээрээсээ хамраарай. Night night. Утгагүй баяртай уулзъя.